асуулт асууж өгөх хэлнэ. За, баярлалаа. За, би хоёр зүйл тодруулах гэсэн санал оруулсан их хурлын дараагаас. За, нэгдүгürt одоо Монгол Улсын ерхий аудитор одоо төтгөлзүүлнэ гэж ярил л да. Тэгээд төтгөлзүүлэх хүртэл хуулийн нэлтийн байгууллага шалгах юм байна. Аа, тэгээд хуулийн нэлтийн байгууллага эцсийн одоо шүүх хуулийн байгууллагын шийдвэр гарснаар бол одоо энэ үнийг чөлөөлөх юм байж ойлгож байна. Тэгэхээр би одоо энд бол төтгөлзүүлж байгааг бол юу гэж ойлгож байна гэхээр энэ хүнийг одоо хуулийн нэлтийн байгууллага аль бисаар шалгаж байгаа юм уу? Яг энэ одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сантай холбоотой асуудлаар нь шалгаж байгаа юм уу? Эдгээр асуудлыг тодруулмаар байна. Ягаад гэхээр энэ төтгөлзүүлэх гэдэг төвгээр орж ирж байгаа учраас тий. За, хоёрдугаар тэгвэл үнэхээр өнөөдөр энэ одоо чухал төрийн нүджих болсон хяналт тавьдаг гол байгууллагын удирдлага ийм асуудалд одоо орооцолцсон бол үнэхээр харамсалтай. За, өмнө ч гэсэн нэг их удаа ийм асуудалд холбогдж байсан этгээдэлтэй. Тэгээ өнөөдөр зүгээр одоо юу гэдэг энэ хүнтэй холбоотой энэ одоо төтгөлзүүлэх гэдэг энэ одоо асуудал нь дараагийн одоо хууль хяналтын байгууллага гарсны дараа их хурлаар дахиж орж ирж үндсэн ажлаас нь чөлөөлөх юм уу? Тэр болтол энэ хүний үүргийг одоо хин гэдэг хүн гүйцэтгэх юм бэ? Одоо ямар албан тушаалтан гүйцэтгэх юм бэ гэдэг ийм хоёр зүйлийг тодруулмаар байна. За, Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. За, ерөнхий аудитор өөрөө ээ төтгөлзүүлж одоо энэ шалгах ажиллагаа дуустал албан тушаалаасаа төтгөлзүүлээ. Төрийн аудитын тухай хуулийн тодорхой заалтыг одоо үнэлж ийм хүсэлт ирүүлсэн. Энэ дагуу бид нэр авилгалтаа тэмцэх газар ус хамгийн газар асуудал авалгаа явуулсан. Авилгалтаа тэмцэх газараас бол хариу ирсэн. За, ер нь бол жижиг дунд үйлдвэрийн сангаас одоо энэ зээл авсан тухайн асуудлаар бол нэгэн өргөн хүрээтэй ийм шалгалт явагдаж байгаа тухайгаа бол дурдсан. За, тэгээд ерөнхий аудиторыг өөрөө ийм хүсэлт гаргаж байгаа бол энэ хүнийг албан тушаалаас нь төтгөлзүүлэх асуудал нь бол улсын хурлын өөрийнх нь одоо шийдэх асуудлаа гэсэн ийм хариу ирсэн байна. Хоёрдугаарт бол үндэсний аудитын газар бол хоёр дэд даргатай. Тэгэхээр энэ дэд дарга нар бол ерөнхий аудиторын одоо үүргийг гүйцэтгэж хаашаа одоо ажил нь хэвэн явагдах юм боломж бололцоо бол байгаа. За, Мөнхбот гишүүн асуулт асууж өгөх.